Оо, гоё тех сайхан талаахан амар болж байгаа. Цас харин байгаа. Тэгээ бэлчээр юм алж эргэлж байгаа хүмүүст нөгөө хээр юм ал бас бүдүүн бод молон цасаар жахан хоолддог болохоор цас их жахан дутуугаад ирэн цас гөл болохоор сайхан дулаахан сайхан амар болж байгаа. Манайх 17 тэмээ тайл. Манайх бол зөвхөн ямаа голдон мололдог ер нь. Ямааны ер нь манай өмнө гон баяу чинь баяугийн найлах баг чинь ямаа голдуул ер нь малч дээрээс ирсэн газар л да. Тэг. Манайх бол ер нь ямааны суур байсаа л. А манай сумын манай аймгийн өмнө гон аймгийн баяу хам багд манлаа энэ гурван сумыг бол ер нь галбын уулаан тэмээгэрэн бол ер нь хамгийн гаргууд сум гэж ярддаг байхгүй юу. Тэг галбын улаан тэмээний онцлог нь бол юу одоо ноолуурын ноосонд нь ноолуурын тим одоо чанар айгүй ихтэй ноолуур чанартай ноосон. Тэгэд ноосны гарц айгүй сайн байдаг байхгүй юу. Тэрүүгээрээ л ялгаатай.